N-am. Очим бичлгүүдээрээ би их ойрлдог байсан. Like this. And that. Оо, зилмээ. Алаач ээ зилмээ. Оо, чи наад чи алах юм бол мэд чав шүтээ өөе. 22. Ороод ороод ороод. Оо, за, за гис гис. Хүү. Хүү. Хараа. And that. Тот ягаад 10 оролтыг мэдэхгүй байна да. Rush. Russia. Subscribe if you're not my mom. You're probably not my mom, so subscribe and yeah. Таны скин том биш той. Эхч. Тө байж штэ, байж бол штэ, тийм үү штэ, тий? Чи тэмээг үү? Яа ста. Хүүхдүүд. Flash 10. Ой, Flash 10. Бүлжөө штэ анда. Шат тэ мэч хийсэн ш. Аа, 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 үлдсэн дээ. За, хэдөө нэг жаг ханга банга гэсэн. Миний ханга банга. Настаа мутгалцгаад авах таа. Ондаа, ой. Ой, хаан байна. Энэ ой. Сис ой, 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 зүгээр орой. Оо, андаа. Таа, тэрч байгаа үстэй манайхан. Ирвүү юм уу чи чинь? Бустаа. Оо, угасаа, угасаа оч тосон. Чамаас оч тэлмэ иргүү маш их мэдчих чи. Тийм ээ, баярлалаа. Чи чи дүр зээл шүү дээ. Зил тэлсэн чи. Гурал аадр оччих гэх нөгөө нэг. Гой гой оччих газар. Чи дэлэн чи дүр зээл шүү дээ. Тийм зээл шүү. Чи дүр зээл. Яг тэрэ мэч нэг цава газар дутгал мэн та. Мэч зовоод батлаа. Өрөө тэр мэд зоог болно. Адгил. Тэггүй байна. Яа, флаш итгэсэн үү? Ой, тэр маа төрдгөөс л. Оо, шиг бид үсэ. Флаш мөрчмөх. Хийсэн флаш итсэн үү? Та нар нэг флаш итсэн дээ. Ой, ой, ихмэ. Дээс хэдэн хоёр үтцсэн юм бэ? Харчаагүй цэлэн байгалахлаа. Бэж ёо юм уу? Цэлмэ, цэлэн мэж та хоёр яг нараа зогсож байгаа заа ёо. Зогсож. Тэгэхээр штэ заа ёо. Моно зүүн тийш явна заа ёо. Би барон тэгээд мэж дээш явна заа ёо. За. Тингэрлээ. Мэж доош явж байна. Аа, энэ чи хичээлээ хийчих дандаа. Хичээлээ тасалж ийсэн юм даа. А тэгвэл чүү доош аан да. За за. Энэ шүү. Зилваарэ. Аро яху, перу яху. Аро явя, эсвэл перу явя. А бэ хоёрын явж байгаа голор нэвчөө. За манай мөнөгийн арчааг сурхалтыг арцгаая. Хэрхэн сурхахыг арцгаая. Ямар тос хуган би. За тий та нар өөрсдөө өгч явах цаадах. Браво. Ой, цэлмэ нааш руу хүрээ. Би дээрээ хүрээ дээ. Машин дотор орд цэлмэ. Гүжин гүжин. Мана мөнөө. Аа, мана мөр порооч. Йоо, нэг нь ашиг нэг хитд нэр та. Одоо би. Одоо мачи эдрийг эм дөр авч. Одоо мачи эдтэй ганц. Заан, ганц л шаан да тэ цог яваад нөгөө голын ирэг дээр сонсон шүү дээ, тэ. Тэгээд нөгөө долваа ялаа. Би тийм флаш. За одоо бэр ванда. Плиз. За флаш идэхгүй бол надтай зөв бэр. Энэ бол хөшрхил. Хин нама флаш цэн бэ? Яа хөшиг авч ирсэн юм бэлээ. Вау. Чогоос очсон. Миний анх итгэж чаддаг бай. Мэчиг. Ой, смокой, хэш ораарэ.
Миний тут маш юм аа. За дугуй би та хараал хийцэн дугуй байна. За анда. Зүгээр нийлж байгаа л хитүүлээ. Андагийн хилтгээр нэг юу лээ? Нөгөө ганга банга биш үү лээ? Миний бас бомбад авчихсан. Бомбад бомба. Бомб нь хинд байгаа юм бэ? Цэлэн малт байгаа юм шүү дээ. Чи амийн дүрэнд ороод яаж бомба тавьчих юм асуу чи. Яа, цаа. Ай ай. Ай ай, ой, ой. Ой. Ой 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 ой, ой. Ой. Ой ой ой. Ой. Ой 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 ой. When you try your best but you don't succeed. Тэгээ бичи дээг бич яах вэ? Нэг юм я за элемент яасан гинэ? Зэж тай. Gary. I was just looking for the sports channel, Gary. Аа гинэ манайха бүгд тэр аруу. Э? Яса. На. О о о. Чи я. Let's go. Тоф. Окей. Биг өстө ой. Йо. Тоф. Йо. Йо ин бүр сайн юм. Мөнөө гэсэлж байгаа хгүй. Тэгээ малах. Тэгээ бүгд буруугаа мөнөө гэрч хий. Why are you gay? Анда чи. Target locked. Параагаас ойлт. Минийх. Хүү би өөхгүй за. Хүү. Яг нэг хатаа. Манд та. Өтлэрс. Овер санта. Эйс та мой. Я. Я манхай хамаг гарната ингээ зүү зүүр ингээ. Seriously, what the fuck are you doing? Тийчээгээр зүү тэрүүгээрээ над нэг фама суугаад өгчихгүй. I am the one the way your son don't need a gun to get me. Яа. Би танд бүр яах вэ? Оо, манай нэг. Вау, зүг мэрэ. Your Honor! Your Honor! Your Honor! Your Honor! Your Honor! One hour later. Your Honor! Your Honor! Your Honor! Your Honor!